Ja, sehen wir noch. Sehen wir es noch? Sehen wir noch? Drei Minuten. Я зүгээр сонсож байна уу? Зүгээр. За өглөө сайхан эхлүүлсэн үү? Оо сайхан эхлүүлээ. Цассан ороод. Орцсон шүү дээ тий. Эхлүүлсэндээ гоё л байсан гэдэг шиг. Цассан дуртай юу? Ер нь дуртай шүү. Айгуу дуртай. Тий, нилээн дуртай. Хүүтнийг нэг тооцол ер нь гоё шүү. Нэг дуртай ахаар харагдчихжээ. Тэшөөд ингэ мишээгэл ороод. Мишээгэл. Сайн баг гадаа цасаар байлж аваад орж ирсэн. За. За энэ үн бидний урилгыг хүлээж авч хүрэлцээсэн танд баярлалаа. Тэгээ та өөрийгөө танилцуулаад хэдүүлээ ярилцлагандаа орё тий. За тэгээ наваг Тавлети Айсавлиг гэдэг. За одоогор бол Хаанбал дүүргийн эрүүг эргэн ах шатны шүүхэд ерхий шүүгчэн туслахаар ажиллаж байгаа. Төрийн албанд ажиллаад 6 жил болж байна уу? Төрийн албанд ажиллаад эхлээ шууд анхныхаа одоо ажлынхаа гараг төрийн албанаас эхсэн гэсэн үг. Тий. Төгсөөд 2 жил байж байгаа шалгалтаа өгөөд тэгээд 18 оноос хойш өнөөдрийг хүртэл ажиллаж байгаа. Шүүхэд ажиллаж байгаа. Шүүхэд ажиллаж байгаа. Одоо яг ингэ нэг юм одоо хөвшмөл ойлголт гэх юм уу та тийм нэг юм яригддаг нэг юм дээр яригддаг нэг яриад штэ одоо хүчний албад ингээд эмгтэй хүн хэцүү байдгаа гэж тий тэгэнгүүт ер нь одоо яагаад энэ шүүх гэдэг салбарыг сонгосон бэ яагаад энэ хууль хүчний ажлыг илүү сонгох болов юу мэрэгчлэл магадгүй тий одоо замлаа та нэг өөр карьерийн замлыг яриач тэгээ яг манай аав бол нөө насаараа цагдаагийн байгууллагатай ажилласан мөр төгч хүн байдаг тэгээ одоо л тэтгэртэй гар суусан байгаа тэгээ аавтайгаа айлхан цагдаа болно гэж боддог байлаа гэдэг шиг тэгээ яг түрүүн таны хэлсэн шиг яг нөө хүчний байгууллагт эмэгтэй хүн өөрөө хэцүү гэдэг аа манай цагдаа болгоогүй а гэхдээ би хуулийн байгууллагатай ажиллана гэж зүтгэсээр байгаа л ер нь бол шүүхийн байгууллагыг сонгоод орч ирээд одоо шүүхтэй ажиллаа л явж байгаа Илүү одоо нөгөө таны ажилтай холбоотой асуулт асуумаар санагдлаа. Монгол улсад одоо гарч байгаа эрүүгийн тоо ер нь ямар хэмжээнд байгаа вэ? За тэгээд аль ихэвчлэн одоо ямар хэрэг илүү төлхөө гараад байгаа вэ? За тэгэхээр яг одоо шууд ингээд бүх одоо нийслэлийн хэмжээнд ч юм уу гэмтэлгийн тоо гэж хэлэхлээр яг тодорхой бол тоо энэ байдлаар одоохонд бол гараагүй байгаа. Тэгэхээр нөгөө улирлаараа эсвэл жилийн хэсээр ч юм уу ингээд нэгцэн байдлаар тоо мэдээ гардаг учраас яг одоогор бол гараагүй гэсэн үг. За яг манай тамгын газарч болохоор сонгон найрхан Баянгол хаанул дүр 3 дүргийн шүүх гэдэг байхгүй юу. За яг 3 дүргийн шүүхийг за яриад үүсэх юм бол нөө дүр дүргийн харьяалаасаа бас айгүй хамаардаг. Одоо чинь сонгон найрхан дүрг болохлээр хүний бие төнгөн гэмтэл учруулах гэмт хэрэг өөрөөр хэлэх юм бол нөгөө задон цохон айгүй гардаг дүрг. За хаанул дүргийн нөгөө оршин суугчдаас шалтгаалаад залингийн хэрэг их гардаг ч юм уу тий. За Баянгол дүргийн хэмжээнд бас ингээд дүүрэгтэй амьдрдаг хүмүүсээс нь шалтгаалаад хулгайн гэмт хэрэг их гардаг ч юм уу тий. Яг нөгөө оршин суугаа иргэдээсээ иргэдийн нөгөө иргэцэн мэдлэг тэгэл нөгөө бусад одоо юу гэдэг тий. А зарим талаараа одоо хаанал дүргийн иргэд жишээ нь гэхэд айгүй арай илүү хөрөнгөтэй ч гэдэм үү тий. Тэрнээс шалтгаалаад зайлангийн гэмтэр гардаг ч юм уу. Гэхмэд оршин суугчдаасаа айгүй шалтгаалж тийм гэмтэргийн шалтгаан юмуд нь өөр өөр байдаг гэх юм аа. Бас сонирхолтой зүйлтэй тий. Тэгэхээр ер нь яг ингээд харах юм бол монголчууд ер нь дийлэнх нь яг одоо юу хийгээд байна. Яг дийлэнхээ бас ярих юм бол ер нь бол цахим зайлангийн гэмт хэрэг би бол айгүй их байна гэж хараад байна. Фэйсбүүкээ одоо хакер дуулдаг асуудлууд агийг гараад байгаа шүү дээ. Тэгээ тэрүүгээрээ ингээд тэр хүнийхээ нэрийг ашиглаад мөнгө авдаг асуудлууд маш их гарч байгаа. За тэгээ тэр гэмт хэрэг маань өөрөө ганцхан хохрогчтой биш. Ингээд маш олон хохрогчтой байдаг учраас шийдэгдэх процесс нь бас өөрөө жоохон удаан байдаг ч юм уу тий. Тэгээ хохирлын үнийн дүнгээс ашиглаад нүхэн төлөгдөх хугацаа нь жоохон удаан явцсан жоохон удаан байдаг ч юм уу. Ер нь бол цахим зайлангийн гэм тэрэг бол маш их баа шүү. Одоо ингээд юуны шүүхийн салбар гэх юм уу та тий. Одоо магадгүй ингээд бас яг энэ дотор нь одоо байгаа хүний хувьд хэлэхэд гэх юм уу. Одоо илүү технологийн одоо ингээд шийдлүүд энэ төр ингээд одоо технологи ингээд бүүн болж байна шүү дээ. Энтэй холбоотой магадгүй шүүхийн салбарт ямар нэг юм шинжилтүүд үйл ажиллагааны процесс сайжруулалт энэ төр ер нь юу болж байна бэ? Энэ талаар мэдээлэл өгч тэгэхээр бидний хувьд ч нөгөө нэг одоо ингээд шүүхэл гэх тэгэхээр нэг л юм шүүхэл байгаа шүү дээ. Тэгэхээр илүү юм гоё процесс энэ төр энэ талаар ярил. Яг шүүхийн цахимжилт яг энэ 24 оноос эхлээд ер нь бол 2030 он гэхэд бол шүүхийн бүх үйл ажиллагааг цахим болгоно гэж шүүхийн ерөнхий зөвлөлөөс үйл ажиллагаагаа энэ жилээс эхлээд хэрэгжүүлээд эхэлж байгаа. За тэр маань өөрөө яг юу гэсэн үг вэ гэхээр одоо ингээд шүүхтэр ирэхээр л нэг цаасан ингээд хэрэг гээл ингээд бүгдээрээ ингээд цаасан тий. Тэгэл ингээд хуулбарлаж авах болохоор нөгөөдөө бас дахиад цаасаар Канадад ч өгдөг ч юм уу тий. Гэх мэдчлэн ийм асуудлуудыг болоод ер нь бол бүх ингээд хэрэгээ тэр чигт нь компьютероор ингээ харах боломжтой ч юм уу те. Ингээ прокуророос шүүх рүү хэрэгээ шилжүүлэхдээ заавал ингээ цаасаар ингээ авчирч өгдөг биш. Шууд цахимаараа ингээ шилжүүлчихдэг ч юм уу те. Гэх мэтчлэн ингээ шүүхийн үйл ажиллагааг тэр чигтэн цахим болгох үйл ажиллагаа бол яг 2024 оноос эхлээд одоо бол яг
зохион байгуулалтад явж байгаа гэсэн үг шат чатна да. Бүх процесс ер нь тийм бүх процесс өөрөө захимжнаа л гэсэн үг. Сүүлд хохирчтай уулзахын тулд шүүхтэр биеэр очиж төвшөөрөл авдаг байсан. Тэгээд хоригдөгчтэй. Тэгэнгүүт одоо энэ захимдсан гэж байна шүү дээ. Тийм. Тэгэхээр ингээд ерөнхийдөө л ингээд бүх талаар илүү одоо ингээд илүү амар болж байна гэх юм уу. Иргэдэд амар болж байна гэсэн үг болж байна шүү дээ. Магадгүй одоо яг энэ захимжж байгаатай холбоотой бас ямар нэгэн сул тал байна уу таны ажиллаж байгаагаар? Яг одоогор бол яг тийм сул тал бол харагдахгүй байна. Яг түрүүний хөтлөгчийн ярьдаг шиг уулзалтын бичиг гэдэг маань өөрөө юу вэ гэхлээр яг шүүхтэр ирсэн хэрэг дээр ялагдагч шүүгдэгч маань өөрөө цагтаарх 461 дугаар ангид хоригдж байгаа тохиолдолд за ар гэр найз нөхөд хамаатан садан одоо хамаарал бүхий этгээдүүд нь заавал шүүхтэрээ ирээд тухайн шүүгчийн туслахаасаа ингээд цаасан хэлбэрээр уулзалтын бичиг авдаг байсан. За тэгээд тэр нь болохоор мэдээж иргэдэд ингээд тодорхой хэмжээний төвчрлийн асуудал байна тий. Тэгээ цагт ойрох анги маань өөрөө бас маш хол байдаг. Тэгэхээр шүүхтэрээ нэг очоод тгээ буцаа цагт ойрох анги дээр очоод гээд иргэдэд ер нь бол жоохон чирэгдэлтэй байдаг байсан. За тэгээ шүүх цахим болж байгаатай холбоотойгоор манай шүүхийн тамгын газраас хамгийн анх удаа уулзалтын бичгийг цахим хэлбэрээр өгөх боломжтой байна гэдэг санаачлалыг гаргаад за тэр хэмжээрээ одоо уулзалтын бичгийг цахим хэлбэрээр олоход явж байгаа. Аа тэгэхээр ерөөхдөө хоригдөгч нар байлаа гэж бод төр хугацаанд хоригдж байгаа хүмүүс маань хуйлчтайгаа өмгөөлөгчтөгөө тий эсвэл ар гэрийнхэнтэйгээ ингээ цахимаар холбогдох боломжтой олчж байгаа юм байна шүү дээ. Одоо тэр нь яг юу гэсэн үг вэ гэхээр шүүхтэр ирж бичиг авахгүй л гэсэн. Шүүхтэр ирж. Зүгээр шууд манай тамгын газраас гаргасан тэр цахим e-уулзалт гэсэн сайт байгаа. Тэр сайт руу та хүсэлтээ илгээгээд тэр хүсэлтийг 24 цагийн дотор шийдээд та маргааш нь заавал шүүхтэр ирэхгүйгээр шууд цагдаа орох анги дээр очиод уулзах гэж байгаа хүнтэйгээ бичилж уулзах болно гэсэн. Зөв зөв. Одоо ингээд эрүүгийн хэргийн анхны шатны шүүх гэж байна шүү дээ. Тэгэнгүүт одоо эндээс нэг юм хоёр асуулт гарч ирчихлээ л да. Яг одоо ямар хэргийг эрүүгийн хэрэг гэдэг юм бэ те? Нэгдүгээр шүү. А одоо чи нэргний эрүүгийн ингээл ялгаал явдаг ш дотор бас хэдэд ялгдаг гэж магадгүй би сайн сайн мэдэхгүй. Тэнгүүд яг энэ эрүүгийн хэрэг гэдгийг яг яаж ялгдгийг эргнийх нь бас яаж ялгдгийг. А тэгээд түрүүний нөгөө эрүүгийн хэргийн анхны шатны гэж энэ магадгүй дунд чад дэж чад гэж байдгүй. Энэ талаар илүүдэл өргөн мэдээлэл өгч таа. За ерөнхийдөө бол 3 салбар шүүх байгаа. Нэг нь иргэний иргэн шүүх, нэг нь эрүүгийн иргэн шүүх, за нэг нь захиргааны иргэн шүүх гэдэг 3 шүүх байгаа. За тэгэхээр захиргааны иргэн шүүх нь болохоор юу гэдэг вэ гэхээр иргэн хуулийн этгээд буюу төрийн байгууллагын хооронд үүсэж байгаа маргааны шийдвэрлэнэ л гэсэн үг. За иргэний шүүх нь болохоор иргэн иргэдийн оронд үүсэж байгаа гэрээтэй холбоотой маргаанууд байна гэсэн үг. За тэгвэл эрүүгийн шүүх нь болохоор ерөөсөө л одоо гэмт хэрэг үлдчихэж байгаа л тэр бүх процессыуд нь өөрөө эрүүгийн шүүх рүү явчихдаг л гэсэн үг. Одоо жишээ нь би хүнтэй зээлэн гэрээ байгууллаа гэж бодъё те. Тэнгүүд нөгөө хүн маань надад мөнгөхгүй байгаа тохиолдолд тэр хүн нь бол хүлээх хуулийн хариуцлага надад буцааж мөнгө өгөх асуудал л юм шүү дээ. Тэгэхээр нэг осондоо тэр хүн бол надтай л ингээ ирэхцэн харилцаанд орчод байгаа байхгүй юу? Тэнгүүд тэр хүн ямар нэгэн ял хийдлэггүй зүгээр иргэний журмаараа энэ асуудлаа шийдвэрлэнэ гэсэн үг. За тэгж байгаа тохиолдолд энэ маань өөрөө иргэд хоорондын гэрээ уулзраас иргэний шүүх рүү явж байгаа гэсэн үг. За тэнгүүд одоо саяны ярьдаг шиг би хүнд мөнгө зээлсэн гэхдээ гэрээ байгуулаагүй тэнгууд тэр хүн ингээд миний одоо итгэлийг олоод ч юм ингээ мөнгө зээлээд ямар ч гэрээгүй байгаад тэгээ буцааж өгөхгүй байгаа тохиолдолд энэ маань өөрөө залингийн гэмт хэрэг бол авчиж байгаа байхгүй. Тэгэхээр гэмт хэрэгтэй холбоотой ял шийтгэл авах зүйл ангил байх юм бол тэр маань өөрөө эрүүгийн шүүх рүү шилждэг гэсэн үг. За тэгэнгүүт шатны шүүхүүд бас байгаа. За эхний шатны шүүх нь анхны шатны шүүх байгаа. За мэдээж анхны шатны шүүхийн шийдвэрийг зөвшөөрөхгүй бол давзаалтах шатны шүүх гэж байгаа. За давзаалтах шатны шүүхийн дараа улсын дээд шүүх буюу эцсийн байдлаар хэргийг шүүхийн шийдвэрийг хяндаг байгууллага өөрөө улсын дээд шүүх байна л гэж ойлгож байна. Одоо тэгэхээр юу яадгүү? Одоо хүмүүс чинь ингээл бас сахиал нөгөө нэг дийлэнхий ярддаг шиг гэдэг шигтэй шүүхтэй даваарэ. Ингээл тэгээд найз хоорондоо сонилдсон шүү дээ тийм үү? Тэгэнгүүт одоо магадгүй одоо таны ажиллаж исэн хэрэгүүд төр яг одоо ингэж ярих нь зөв юм болов уу юм байна лээ. Одоо хамгийн одоо юу гэдэг баг эфорт зарцуулж гэх юм уу тий? Одоо юм хүч одоо нэг тийм одоо арай нэг амархан гэх юм уу да яг үдэнээс тоо буруу ярьчих магадгүй. Одоо арай амархан шийдэж исэн хэрэг гэх юм уу да. Тэмхүү хэрэг нь ямар хөө хэрэг байсан бэ? Ирүүгийн хэрэг дээр үү, иргэний хэрэг дээр үү? Таны ажиллаж исэн л одоо. Одоо ирүүгийн хэрэг дээр гэсэн. Би ч нэг өмнө нь иргэний шүүх 5 жил ажиллаж аваад ирүүгийн шүүх рүү шилжсэн байхгүй юу? Тэр иргэнийх нь арай аль аль нь дээр. За яг гэдэг яг ингээд процессыг харуул одоо ирүүгийн хэрэг чинь өөрөө цагдаа шалгаад өрөвлөлт гомлын давуу цагдаа шалгаад за тэрийг нь прокурор хинаад
За энэ нь өөрөө гэмт хэрэгэн байна гэж үзэнгүүт эрүүн шүүх рүү шилжүүлчихэж байгаа байхгүй юу? Нэг үсэндээ эрүүн шүүхтэр өөрөө ингээд одоо яг ингээд бидрийн ноё хиллэгээр ярих юм бол бооцсон бэлэн хэрэг ирдэг гэсэн үг. А тэгээд тэр хэрэгний шүүхч өөрөө судалж үзээд гин буруутай байна уу, гин буруугүй байна уу гэдгийг шийдэж байгаа байхгүй юу? Тэнгүүд иргэний хэрэг болохлээр өөрөө яадаг вэ гэхээр материалаа өөрөө бүрдүүлдэг. Хүн зүгээр гомлол өчнө. Тэнгүүд тэр гомлолтой нь холбоотой нөгөө талд нь гардуулна. За шаардлагатай бол тэрнтэй нь холбоотой баримтуудаа бусад байгууллагаас цуглуулна ч юм уу, тий. Яг процессын хугацаагаа ингээд арай амар хэлбэр гэдгээ яривал яг эрүүгийн хэрэг өөрөө арай хурдан шийдэгддэг. А тий хурдан шийдэгдэж байгаа онцлог нь бас өөрөө юу гэхээр эн чинь хүнийг нөгөө хорих хорихгүй асуудал яригдж байгаа байхгүй. Нэгэсэн тэ хүний эрх ашиг бас энд хүндөгдөд шүү дээ. Тэгэхээр хорих хорихгүй асуудал яригдж байгаа учраас процессор өөрөө энийг хурдан шийдвэрлэхгүй бол болохгүй л гэсэн үг. Одоо шүүхтэр ирсэн нөгөө хүн ингээл хориотой байхад хэрэг нь ингээл удаашруулад ийж болохгүй шүү дээ. Хэдий яг тэр хүн хоригдож байгаа ч гэсэндээ яг одоо шууд гин буруутай гэж тооцоог байхгүй юу? Зүгээр магадгүй л гэж үзэл тгээ хорчиж байгаа учраас тэр хүний эрх ашигдсан зөрчигдөж дээ. Тэгэхээр эрүүгийн шатны шүүхтэр ирж байгаа хэрэгүүд бол арай хурдан процессороо шийдвэрлэгддэг гэсэн үг. Одоо ингээд одоо ингээд залуучуудынхаа өмнөөс те аа одоо үгүй хоорондоо ингээд нэг санамсаргүй байдлаар за санамсаргүй болон санаатай байдлаар ингээд хохироод байна аа нөхдөд те санамсаргүй гэр ч юм уу тэгэнгүүт ер нь одоо юу гэдэг ямархуу одоо асуудлууд дээр одоо нөхдөд те санамсаргүй байдлаа илүү хохироод байна вэ энэ дэр одоо магадгүй нэг 20 хэдэн насны залуучууд те 30 хэдэн насны залуучууд дээр одоо нөхдүүдээ та нар илүү их одоо ирж байгаа зүйл чинь ийм дээрээс болж илүү их ирээд шүү. Энэ дээр анхаараарай гэдэг зүйлүүд нь юу вэ? Ер нь бол яг түрүүн орж ирсэн хэлсэн тийм зодооны хэрэг л байна. Ерөөсөө тийм гэд эн чинь яг хоорондоо ингээ харилцаа тухайн уухийнхаа л нөгөө уур бухимдлаар л гаргаж байгаа л асуудал шүү дээ тий. Тэнгүүд хүүхдүүд залуучууд юу мэддэггүй гэхлээр нөгөө манай аав ээжийн үед ч юм уу ингээл нэг нэгэ ингээ цохид зодоол тэнгүүд тухайн үед нь тэгсэн гисгэл цагдаа дээр хохирлтоо л хохирлын төлөөд ч юм уу тий. Шууд хаагдчихдаг байсан бол одоо хэрвээ ямар нэгэн байдлаар хоорондоо ингээ харилцан зодолцоод хэн ихэлснээсээ үл шалтгаалаад аль нэг нь хөнгөн ч юм уу гэмтэл авсан байх юм бол одоо би эхлээгүй байсан ч гэсэндээ нөгөө хүн намайг төрүүл цохиод би буцаага цохлоо гэж бодлоо шүү дээ. Тэгэхэд нөгөө хүн маань хэрвээ хөнгөн гэмтэл хөнгнөөс дэшээ гэмтлийн зэрэгтэй гарчих юм бол миний буруу болчих жоох байхгүй юу? Оо, урд нь болохоор хин ихэлж цогсон нь нэг тийм их асуудал байдаг байсан тийм. Одоо бол тийм асуудал нөгөө хуулийн өөрчлөлтөөд байхад болсон байхгүй юу? Тэгэхээр хинд нь гэмтэл учирж ийн тэр хүн нь өөрөө аль төрүүлж ихснээсээ үл шалтгаалаад хохирогч болчих юм бол гэсэн үг байхгүй юу? Оо, тэгэхээр бас энэ жоохон яригттай юм байна. Ер нь хүн цогсонч бай эргүүлээ цохих шаардлагагүй болсон юм байна тийм шаардлагагүй болчихж байгаа гэсэн. Тэгэл тэр чинь зөвхөн тухайн үеийн л уур бухимдлын асуудал шүү дээ. Одоо ингээл 17, 18 ингээл 20 гарсан хүүхдүүд аюул хийж байгаа байхгүй юу? Тэгин чинь шүүхтэр ирээ хэрэгэн шийдвэрлэгдээ тэр хүн буруутай тооцогдож байна гэдэг маань өөрөө дараа нь ингээл гадагшаа тогтшоо сургуульд явдаг тийм ажил төрөлд ордог тэгэхлээр л нөгөө эрүүгийн хариуцлага хүлээж исэн гэдэг л авалгаач өглөө авалгаа гараад ирдэг тийм. Тэгээ хүн мэдээж тухайн үед чинь ингээл аа энэ мэдээж тухайн үед ингээл жоохон өөрийнх нь буруу биш байсан юм бэлээ ч юм уу тийм. Тэр хэрэг болгоноо ингээл хүн болгонд очиад би ийм хэрэг үйлцэн энэ миний буруу байгаагүй мөн гэж ярихгүй шүү дээ. Тэгэхээр өөрт нь ингээл бас насанд нь үйлдэж байгаа харт толбол болж байна гэсэн. Энэ бол маш чухал зүйл байх тийм. Яг нөгөө цагдаагийн газрын тодорхойлолт гээд авдаг шүү дээ. Тэрэн дээр гараад Яг саяны асуултаас одоо илүү дэлгэрэнгүүлээд асуух юм бол тэр тодорхойлтын дээр ер нь яг одоо юу одоо залгагдчих орж ирд юм бэ? Тэр яг цагдаагийн тодорхойлтын дээр ерөөсөө л эрүүгийн хариуцлага хүлээж байсан гэсэн юм гарч байна. Зөв зөв. А тэгээд тийм хэрвээ ямар нэгэн байдлаар урд нь гэмт хэрэгт холбогдоогүй тохиолдолд бол эрүүгийн хариуцлага хүлээж гисэн гэсэн юм гарч ирэхгүй байхгүй хүлээж байгаагүй хүлээж байсан эсгүй бол одоо зарим тохиолдолд эрүүгийн шүүхтэр яадгүй гэхэлэр хөнгөн гэмтэл хин нэгэнд учруулад ял аваад торгуулийн ялч юм авч байгаа байхгүй юу? За тэнгүүтээ нөгөө торгуулаа ингээд түлхүү яваал энэ. Түлхүү яваал энэ. Тэгэх юм бол тэр нь өөрөө эрүүгийн хариуцлага хүлээж байгаа. Одоо болтол ялаа биелүүлэхгүй яваад байна л гэсэн үг. Тэгэхээр тэр тодорхойлолтын дээр хүлээж байсан, хүлээж байгаагүй, хүлээж байгаа гэсэн юм гурван юм л гарч ирдэг мэдээлэл гарч ирдэг гэсэн. За тэгэхээр залуучуудаа наа миний нүд рүү хар. Зодоонд ялагч гэж байх. Байхгүй тийм. Болж өгөл зоохт гээд байгаа шүү. За тэгэхээр одоо манай одоо тулааны спор хийлж байгаа юм. Юу нь бол одоо тийм нэг л одоо багтаж ханаад байвал тийм хэдүүлээ гүйж сурцгаая. Хэдүүлээ хин хурдан гүхөө. Тэгэхээр бас өнөөдөр айгуу чухал мэдээлэл авлаа шүү дээ. Хин нь эхэлж байгаагаас үүл хамааран бэртэл авсан хүн нь л ерөөсөө хохирогч болж байгаа юм байна. Тэгэхээр
а энэ эхэлж одоо намайг цогсон ч гэдэг юм уу тийм эргүүлээд би цогсон гэдэг юм болол шүүхтэр ямар ч одоо тайлбар нэмэргүй юм байна аа тийм тайлбар хүмүүс гаргасаар л байдаг гэхдээ ер нь л тийм нэмэргүй тэр ер нь нэг 18-аас за нэг 25 нэмэх насны залуучууд маань хөвчлийн юм зодон нэг хэрэгт орооцлоод холбогдоод байгаа юм байна. За тэгэхээр 30 нэмэх 40 нэмэх ч гэдэм үү энэ насны хүмүүс арай хайрцангуй бага байдаг бол энэ насны хүмүүс аль одоо төрлийн хэрэгт орооцлох нь их вэ? Илүү орооцлож байгаа нь түрүүн хилдсэн шиг цахин гэмт хэрэг бас байна. Аа тэгээд одоо энэ ч нөгөө эрүүгийн шүүхтэр зөвхөн прокуророос ирж байгаа эрүүгийн ял авах хэрэгүүд ирж байгаа байхгүй юу? Тэрнээс гадна нөгөө зөрчлийн хэрэг гэж байгаа. За тэр маань өөрөө яг ямар хэрэгүүд гэдэг юм бэ гэхээр ямар нэгэн байдлаар хин нэгэнд биеийн хувьд юм уу, бифислог хувьд гэмтэл учруулаагүй гэхдээ охирол төлбөр учруул. За одоо яг хүмүүсийн мэдээр бол нөгөө тэврийн хэрэгслийн согтуугарч болоод гэдэг маань өөрөө зөрчлийн хэрэгээр орж ирж байгаа байхгүй юу? Согтуугарч болоод явцтай хин нэгний биед хүн дэвтэр гэмтэл учруулчих юм бол тэр нь өөрөө эрүүгийн шүүх рүү шилжээд хэрвээ гэмтэл учраагүй гэхдээ эд хөрөнгөнд нь хохирол учрсан байх юм бол зөрчлийн хэрэгээр шийдэгддэг гэсэн үг байхгүй юу? Тэгээ яг согтуугарч болоод тэр жолоо барьж байгаа тэврийн жолооч нар их хөвчлэн дандаа л ер нь 30-35-аас нэг. Залуу хүмүүс бол харьцангуй гайгүй шүү. Ер нь бол зөв байдаг гэсэн үг. За тэгэхээр 30 нэмэх насны төлөөлөлт рүү гэлээ. Та нар маань гэлээ. За тийм байдаг байх. Юу яадаг вэ? Одоо чинь сая ингээд одоо согтуугаар одоо тэврийсэл барих гэдэг ч юм уу. Аа ингээд одоо зодон зохионы асуудал яригдлаа. Тэгмүүд одоо хэдүүлгийн ярьжсэн юм одоо сахад нэг сэдв үлдсэн өөрөө заллингийн хаа гахгүй. Тэнгүү заллин замаа одоо хийж байгаа хүмүүс хэзлүүтэйгээр бид нар би хохирчийн талаар ярьж байна л да. Тэгэнгүүт одоо залилланд ер нь хохирж байгаа магадгүй энэ хохирч олж байгаа тийм хүмүүс бас яг одоо сегментлээ тарах юм бол ямар насны ямар хүстэй хүмүүс дийлэнх ер нь хөтөд байна. Дийлэнх нь яг ер нь бол 30 за 30 бол гайгүй. Ер нь бол 35-аас дээш насныхан л байна. Тэгээд тийч нэг одоо жишээ нь цахим гэмт хэрэгт нөгөө юу бас орж байгаа одоо Hypay гэл төлбөр тооцооны хэрэгсэл ашиглаж байгаа нөө аппликейшнуд баа штэ тий. Тэр аппликейшнуудыг цахимаар ингээд юу ч одоо жишээ нь юу ч ямар гэмт хэрэг гарч ирнэ үү гэхлээр нэг ямар ч өөртөө хамаарлын хүний хүн рүү бич чат бичээд тэмүүт ингээд Hypay-с ярьж байна ч юм уу те ийм шалтгаанаар таны ингээд хувийн мэдээлэл хэрэгтэй байна гэж тэр хүний хувийн мэдээллийг авангуута танд ингээд хэдэн дөрөвний зээл гаргаж өгөх боломжтой. Одоо ингээд яг Facebook-ийн группүүдээр харах юм бол зээл гаргаж өгнө гэе, зээлийг хааж өгнө гэл айгүй их тийм постуд яваад идэв шүү дээ. Тэнгүүд хөшин настай одоо 35-аас дээш хөшин гэж яана хөшлөөр. 35-аас дээш насны хүмүүс болохоор яадаг вэ гэхээр өөртөө нөгөө аппликейшнээ ашиглаж чаддаггүй. Тэнгүүд хин нэгээр нөгөө аппликейшнэрээ зээл авахулах асуудал гардаг. Тэнгүүд тэрийг нь дайламдуулаад цахим зээл айгүй гардаг. Тэгээд чи хувийн мэдээлэлээ өгчөнгүүд шууд өөрийнх нь данс руу мөнгө оруулах тэрийг бас шууд татаад авчиж байгаа юм байна. Тэнгүүд ерөнхийдөө тиймэрхүү цахим гэмт хэрэгээс л хол байх хэрэгтэй л гэж би бол ер нь бол зүйлмөр байдаг. Тэгээд дараа нь тэгээд дараа нь ирчээ нөх хохирчоор тогтоогдоод ирчгэрээ би мдээгүй штий гэдэг зүйл ярьдаг байна. Тэгэхээр айгуу сонио үзүүлэлтэй 35 настай хүмүүс за 35-аас дээш насныхан илүү л юм одоо хаал суудсан тий хашир хүмүүс байдаг гэж бод мор бамбардаш ирэхгүй. Энэ хүмүүс агаад байхгүй тийм илүү баг нуу залуучуудаас гинэн болчоод ирсэн тийм. Яг тийм л байна. Магадгүй залуучууд маань энэ техник технологи энэ одоо нийгэмтэйгээ бүр илүү юм ойрхон байдаг болохоор ямар ухраас ингээ 35 нэмэх насны хүмүүс заллинд илүү өртөөд идэх юм бол тэрийг бол яг сайн хэлж байгаачлан ер нь бол гинэн байдал гэж хэлэх байх. Би бас яг тийм судалгаа ер нь их уншиж байгаагүй. Гэхдээ яг ингээд орж ирж байгаа хэрэгүүдийн ер нь ингээ охрогчийн сэтгэл зүг харахад залуу хүмүүс маань бол тэрийг бол арай гайгүй мэддэг. Ядчил өөртөө аппликейшн руугаа ороод өөртөө юмаа бүглөө зээл авчиж чадчих байгаа байхгүй тий. Тэнгүүд ингээ зээлийн постууд явж байгаа болоо энэ угаасаа худлаачтай гэдэг. Цаанаасаа нөгөө нэг сошиал арай илүү их хэрэгэлдэг учраас юм уу мэдээлэл айгүй сайн байдаг юм уу тий. Тэнгүүд 35-аас дээш насныхан болгоо тийм мэдээлэл ер нь бол баг хомсол шахуул байгаад багш байгаа юм. Тэгээд тэрнээсээ шалтгаалаад ер нь бол гинт хэргийг хохирогч болох магадлал айгүй их байгаад байгаа байхгүй. Одоо ингэ харж байгаа юм. Ааха. Гэж одоо харж байна. Тэгээд одоо энэ одоо үгдийн энэ салбарт ингээд айгүй олон хүмүүсээ одоо ингээд жаргал зов одоо жаргал зовлон те. Ингээд одоо зөндөө бол юм сонсож байгаа ингээд явж байгаа. Тэгээд дээрэс нь ингээд эмхтэй хүн те. Ингээд им уян байх гэдэг нь шүү дээ. Айгүй ахтай болох гэж шүү дээ.
Тэнгүүт одоо үгдээ энийгээ бас нэгдүгээр яаж одоо хандл хийж авч явж гээ. Одоо зохицуулж хийж авч явж гээ. Тэгээд ер нь стресс менежмент энэ төр нь ер нь яаж хийж гээ. Хоох үний ер нь яаж гээ гэж байгаа. Хоох үе хэцэл ахад. Ер нь л яг хаа яг ингээд шүүхийн байгууллага, хуулийн байгууллагатай ажиллахаар мэдээж иргэний шүүхүүдээс ажиллахаар одоо жишээ нь гэрэлтийн маргаан тий ингээд хоорондоо ингээд аюул төрч нөө хувь хүний нууц талбарт асуудлууд яригдчих жаар тий. Тиймэрхүү маргаанууд аюул гардаг. Тэгэл одоо ингээд бодохоор би ер нь гэрэлгээр юу лээч юм уу тий. Ийм хэцүү яна ч юм уу тийм ингээл залуу хүн бас ингээд бодох юм айгүйх гардаг. Гэхдээ тэр болгоныгоо би бол зүгээр ингээл ажлын юмыг ажилд нь орхиол, ажлаас гараал явчих юм бол зүгээр хавь амьдрыг бодох зүйтэй л гэж боддог. Тэгвэл ажлаас гарч явчаал ажлаа яриад дивэл тэр стресс ингээл улам нэмэгдэл байх юм болов уу гэж боддог байхгүй. Тэгээ болж өгвөл чөлөө цаг гарах юм бол агаар салхинд гардаг ч юм уу тий найз нөхдтэйгөө уулзаад стрессээ тайлдаг ч юм уу тий заавал ууж идэх бол шаардахгүй шүү дээ. А үнэхээр сошиал хүн биш бол зүгээр л гэртээ дуртай юм хийгээл чилрэл байдаг ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар стресс тайлвал зүгээр юм болов гэж боддог. Задлангын ярилцсан цаг ер нь өндөрлөж байна. Тэгээд бидний одоо тренд хамгийн сүүлийн асуулт тий. Тэгээд бидний магадгүй асуугаагүй тий таны бас хэлэхийг хүсэжсэн зүйл юу байв нэ? Яг өнөөдрийн хувьд бол нөгөө шүүх цахимжиж байгаа талбаар тэр уулзалтын бичгтэй холбоотой нэмэлтээс мэдээлэл хүн зүг болов гэж бодож байгаа. За хэрвээ одоо иргэн та өөрөө үнэхээр шүүх төр ирч чадахгүй тий ингээд хүүхдийн харах хүн байхгүй ч юм уу үнэхээр тийм нөхцөл байдал байгаа бол та манай ий уулзалт сайт руу ороод хүсэлтээ илгээгээрэй. За тэр хүсэлтийг маань 24 цаг одоо хэрвээ та өнөөдөр хүсэлтээ явуулах юм бол маргаашийнх нь уулзалтын бичгийг бид нар шууд маргааштай ингээи цахимаараа шууд 4:60 руу цагдаа өрх анги руугаа явуулчихдаг гэсэн үг. За тэнгуү та заав шүүхтэр ирэх шаардлагагүй. А тэгээ энэ дээр бас нэг зүйл байгаа. Тэрний үе гэхэлэр одоо яллагдагч шүүхтэгч төр хоригдож байгаа. Одоо хэрэгэн шийдэгдээгүй тохиолдолд бол зөвхөн 2-3 өдөр уулзалтын бичиг авч болно. А хэрвээ хэрэгэн шийдэгдээд эцлээ шийдэгдсэн тохиолдолд бол бүх өдөр уулзалтын бичиг авах эрх нь нээлттэй ашуул гэж хэлэв. Энд шууд шүүхээ сонгоод авчтай юм лээ. Ер нь бол энэ замын төвчлөлтэй холбоотой цаг цав хэмсэн нэлийн юм зөв шийдэл болсон биз дээ тий. Та бүхнийхээ ажилд төлөвлөж байгаа ажилд илүү их амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэндээ ч сайн амжилт хүсье. За баярлалаа. Зайлшгүй зургаа даруул.